За өгшөө, сандрахгүй чанга тод яриад байв шүү. Анхаар 11-1 чухал зар парт 3. Сайн байна уу? 2026 онд тусгай ур чадварын ажилтнаар Япон улсад ажиллах хүсэлтэй хүмүүс анхаарлаа хандуулна уу? Япон улсын томоохон цахилгаан эрчим хүчний компаниудаас тусгай ур чадварын ажилтан авах албан ёсны захиалга ирлээ. Уг визэнд хамрагдахын тулд Япон хэлний JLPT N4, JFT Basic болон тусгай ур чадварын шалгалтанд тэнцэн байх ёстой юм а. Энэхүү хоёр шаардлагыг хангаж чадвал их дээд сургууль төгсөөгүй ч гэсэн хамрагдах боломжтой шүү. Манайх Япон хэлний N4 түвшин хүртэл болон тусгай ур чадварын шалгалтанд тэнцүүлэх 4 сарын эрчимжүүлсэн сургалтандаа элсэлт авч байна. Онлайн болон танхим хослолсон сургалт бөгөөд хөдөө орон нутаг ростероор ажилладаг хүмүүс хамрагдах боломжтой. Насны хязгаар 18-аас 25, ил гарсан шивээсгүй байх, гэмт хэргийн бүртгэлгүй байх, хувийн сахилга бат сайтай байх гэсэн шаардлагуудыг хангасан хүмүүс манай сургалтанд хамрагдах боломжтой. Мөн цахилгааны чиглэлээр МСҮТ коллеж төгссөн болон энэ чиглэлээр ажлын туршлагатай хүмүүс илүү давуу талтай шүү. Дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл манай пэйж хуудсаар холбогдоорой. Баярлалаа.